цаашлаад Баян Үлгийн аймгийг тусдаа нэг статус бүхий бүтэн том тойрог болгоод эндээс олонхын саналаар ингээд улсын хурлын гишүүдийг томилдог асуудлыг эргэж нэг хармаар юм байна. Тэнд орхигдоод байгаа цөөнх доторх цөөнхийн асуудлыг хэн эрх ашгийг хамгаалж явж ийн вэ гэдэг асуудлыг бас хүндэж ярих ёстой юм байна. Сонгуул явуулахаар тэр чигээрээ олонхын масаараа дандаа Баян Үлгийн Казак Монгол гишүүдээ сонгоод гаргацдаг. Гэвтэл бидний эрх ашгийг хамгаалдаг хүн байдаггүй гэсэн ийм юмнуудыг ярьж байгаа. За цаашлаад ярил бас нэлээд ноцтой асуудлуудыг ярьж байгаа. За ялангуяа цөөнх дотроо цөөнх болсон биз дээ. Өрийн хажууд монголчууд, хал монголчууд, уйгурчууд цөөнх дотроо цөөнх болсон хавчигдаж шахагдаж байгаа тухай ярьж байгаа байхгүй. Тэгээд ер нь бол за нийт Казак монголчууд ямар байр суурьтай вэ гэхээр яг бидэнд тулгамдсан хамгийн чухал асуудал бол консулын газар биш ээ. Консулын газрын оронд бидэнд тулгамдаад байгаа нийгмийн эдийн засгийн маш олон ийм асуудлууд байгаа. Тэрийг манай тойргоос гарсан гишүүд авч хэлэлцэж яваач. Эмэгтэйчүүдийн эрх, хүүхдийн эрхээс ахуулаад бидэнд тулгамдсан олон асуудал байхад яхаараа консулын газрын асуудлыг яриад ингээд нийгэм талцал үүсгэж вэ гэдэг ийм юмыг бас хэлж байгаа. Тэгэхээр зэрэг би бол энд хавтгааруулмаар байна. Гэхдээ зарим нэгэн бас дунд нь хагарган бутаргах гэсэн, талцуулах гэсэн магадгүй юу байдгийг аль нэг субъектив харагдуулж агаад хин нэгнийг нь муухай харагдуулж хооронд нь яс хайж ингээх зориг санаа зориг бүхий зарим нэгэн трол юм уу эсвэл бодит иргэд байхыг бас үгүйсэхгүй. Гэхдээ яг Казак монголчууд маань бол үнэндээ консулын газар хүсээгүй юм байлээ шүү. За эндээс харин би юу олж ойлгосон бэ гэхээр зэрэг цаашлаад Баян Үлгийн аймгийг тусдаа нэг статус бүхий бүтэн том тойрог болгоод эндээс олонхын саналаар ингээд улсын хурлын гишүүдийг томилдог асуудлыг эргэж нэг хармаар юм байна. Тэнд орхигдоод байгаа цөөнх доторх цөөнхийн асуудлыг хэн эрх ашгийг хамгаалж явж ийн вэ гэдэг асуудлыг бас хүндэж ярих ёстой юм байна. Мөн түнчлэн Авбакир сайд ярихдаа цус ойртолтын асуудал бидэнд тулгамдаад ин гэж ярьсан байлээ. Тэгэхээр Казак монголчууд маань монгол хүнтэй гэр бүл болох цус сэлбэх бүрэн боломжтой байдаг. Жишээлбэл манай Түнхэл тосгонд маш олон монгол казак гэр бүлүүд байдаг. Дундаасаа ингээд монгол казак хөөрхөн царайлаг хүүхдүүдтэй Тэгэхээр яагаад энэ хүн амыг тархах бодлого бас 21 аймагт тархах Монгол эх орондоо амьдармаар байгаа Казак монголчуудаа бид нар ойлгож хөндлөж бидний нэг эд эс гэдэг байдлаар хүлээн авч тэдний асуудал бэрхшээлийг сонсож тэдний асуудал бэрхшээлийг шийдвэрлэх байр суурьтай байх ёстой. Ингэхдээ Монголда амьдармаар байгаа хүмүүсийг өөр 21 аймагт тарж бутаж амьдрах нөгөө сэлэхц тэр цус сэлбэх тийм асуудлыг шийдэж болж байна заавал ягаад Казак хүнийг Казахстан руу явж Казахстанд очиж цус сэлбэх гэж гих ёстой гэдэг ийм асуудлууд бас үүсчин. Гэтэ би бол бас нарийн дэлгэрэнгүй бүр Казак Монгол судлаач ч юм уу тийм хүн биш шүү дээ. Гэхдээ би зүгээр надад сүүлийн 2 хоногийн туршид төрөл бүрийн сайн муу доромж үнэн бодит сүмжлэл бүхий энэ бүх комментуудаас тодорхой хэсгийн санал сэтгэлийг мэдрээд авчиж байгаа байхгүй. Ингэж мэдэрсэн зүйлээсээ энэ хүмүүст ийм асуудал гэдэг юм байна. Энийг нь бас шийдвэрлэх ёстой юм байна гэсэн ийм л ойлголттой боллоо. Казакуудын хувьд бас таны бас үндэсний цөөхөөс ялгарлаа гэсэн бодолтой байлаа. Гишүүний хувьд биш, хувийн хувьд Казак үндэснийг юу гэж дүгнэж байна? Хүй би Казак үндэснүүдэд маш хайртай. Би Навризаар Казак айлуудад танихгүй айлд хүртэл очдог. Манай Түнхэл тосгоны захирагч хин Телеберд гээд захирагч байж гэн маш сайхан харилцаатай, хүндлэл талархалтай, Нурбалат гээд манай соёлын төвийн ажилтан байж гэн. Үнэхээр ингээд манай тэгж ярих юм бол хадам талд ч гэсэн Казак худ ургууд хүртэл байж штэ. Тэгэхээр зэрэг би бол хизээч казакуудыг үндэсний цөөнөгч гэдэг юм уу ямар нэгэн хил ус шашин шүтлэхээр хизээч гадуурхагчгүй. Би ер нь зөвхөн казак төдийгүй өөр бусад шашинтай хүмүүсийг хүртэл итгэл үнэмшлийг хүндэлдэг. Энэ бол үндэсний хуулиар иргэн бүрт олгогдсон хуулиар олгогдсон эрх байхгүй да. Тийм учраас энийг надад шүүх эрх байхгүй. Би энийг шүүхчгүй. Би казак түмэндээ хайртай. Гэхдээ би асуудлыг зарчмын байр сууриас хандхад тэрийг
зарчмын байр сууриас хандах ёстой хүмүүс энэ 126 дотор байх ёстой гэдгийг хүлээн зөвшөөрөхгүйгээр шууд над руу субъектив дайрж, элдв муу үгээр дайрж, миний нэр төр алдар нэрттэй хална гэдэг бол бас нөгөө талаас надад ч гэсэн би ч гэсэн гомдох хэрэгтэй үстэй. Тэ ямар ч тэр хүмүүст муу юм хийгээгүй. Харин ч би сайн санаж явдаг. Гэхдээ би асуудлыг зарчмын хүрээнд тэ улсын хүн гэдгээрээ харсныхаа төлөө би яагаад хувь байдлаараа тэ одоо тарган туранхаа ямар нэгэн одоо байдлаараа бид оромжлуулах ёстой вэ? Тэгэхээр зэрэг нэг юмыг бас ойлгоосоо. Ерөн хинч тэр зөвхөн казак монголчууд ч биш. Нийтээрээ хэлэх үг чинь ямар байна? Сонсох үг чинь тийм байна. Хүн сайхан үг хэлээд зарчмын шүүмж хэлэх юм бол уг нь бас тийм шүү. Бас нэр тэр талаас нь харж үзэх ёстой юм байна гэдэг. Одоо жишээлбэл яг ингээд би постуудаа устдаг бүгд нь байж байгаа. Ганц хоёрын хайталсан байгаа. Тэр зэрэг тэн дээр харах юм бол яг зарчмын асуудал нараг хөшөөнө ийм байхгүй гэсэн хүмүүстэй бол би яг эрүүлэр харилцаж байгаа. Учир зүггүй л чи юм уу тийм ийм гэл ингээл те субъектив дайралт тэгэл элдвээр одоо гутаач оромжилж орж ирсэн хүнд бол би чинь бас адилхан хүн байхгүй. Гишүүн гэдэг чинь төгс төгөл дээр амтан биш шүү дээ. Нирванд хүрсэн амтан биш. Адилхан надад муу зан чанар байгаа, шартай хортой зан чанар байгаа тий. Би энд ороод ариусчаагүй. Өшөөл миний хор шар буцаад өшөөл яхаараа ийм байдгийг гэдэг юм илүү том болж байгаа юу гэхээс би энд ариусангуй нэгэрлэн одоо тий нэгүүлсэнгүй хүн болоо сууж байгаа гэсэн үг биш шүү дээ. Тэгэхээр тэр байдлаараа хандж байгаа. Тэгэхээр зэрэг хүнээс сайн сайхан хүндлэл хүсч байгаа бол тэр зүйлийг эхлээд өг. Тэгээд тэр зүйлээ ав. Харин тийм хүндлэлийг хариуд эргээд муу муухайг өгж байгаа хүнтэй бол зарчмын дагуу, хуулийн дагуу те ярих ёстой гэж бодож байна.